За сайн байцгаана уу. За багш өнөөдрийнхээ хичээлээр та бүхэнд амжилттай хүмүүсийн ялангуяа амжилттай эмэгтэйчүүдийн 15 нийтлэг зан характерыг илэрхийлсэн энэ англи артиклийг орчуулж өгөх гэж байна. За эндээс та нар орчуулгыг хараад өшөө дээрээс нь бидний мэддэггүй баг үгнүүд байхгүй. Мэддэг үгнүүдээр ийм том санааг илэрхийлж болдгийм байна гэдгийг хараад аваарай. За энэ дээр бол бидний үтсэн нөгөө баг ихэнх өгүүлбэрийн бүтцүүд баг бүгдээрээ байж байгаа. Тийм учраас би та нарт энэ орчуулгын материал өгöd байгаа юмнууд нь юу вэ гэхээр хичээл дээр үзсэн нөгөө өгүүлбэрийн бүтцүүдээ яг одоо амьдрал дээр оруулаад интернетээр байгаа энэ түмэн шидийн янз янзын юмнуудаас одоо та бүхэн энийг уншаад ойлгоод өөрийн болгоод буцаагаад яг ийм хэлбэрээр нь өөрийнхөө бодож байгаа юмнуудыг англи руу хөрвүүлж чаддаг энэ чадварыг аваасаа гэж бодож яг ийм оригинал бичлэгүүдийг орчуулж тавиад байгаа шүү. За тэгэхээр 15 treats гэдэг нь болохоор зэрэг зан авир одоо юу гэдгийг зуршил гэж ойлгож байна. Off гэдэг чинь тийм юмны unabashedly гэдэг нь болохоор зэрэг одоо за славар дээрээс харахаар энэ бол ичдэггүй, санаа зовдгоо одоо маш их юм чигээрээ гэсэн юм утгатай бие барьж одоо янз янзын юм орж иж энэ айж чичрээгүй. За одоо та нар ингээд энэ үгийг би бол мэдэхгүй. Гэхдээ сая ингээд та нарт орчуулга хийж байгаадаа ингээд харахаар зэрэг боловч талын хамгийн ихний юун дээр бол бие барьж чаддаг гэсэн нэг үг гарч ирж байна. За айж чичрээгүй, ичгүүргүй, ухамсаргүй, ичид зовоогүй гэ. За ингээ эхний хэдэн үгнүүдийн бичингууд эхний хэдэн үгнүүдийн ингээ харангууд энэний ард юу вэ нөхөр их зоригтой гэсэн утгатай. За бие барьдаг гэхээр зэрэг тэр утга нь ямар юм гаргаж ирж байна гэхээр ямар ч одоо эвгүй нөхцөл байдалд орсон өөрийгөө хянж чаддаг гэсэн ийм зан чанар гараад ирж байгаа. За тэгэхээр бид нар энэ болор тал дээр байгаа үгнүүдээс аль утгыг авах вэ гэдэг хэрэг энэ хийж байгаа артиклийнхаа агуулгыг харна гэсэн. За энэ дээр бол мэдээж амжилттай эмэгтэйчүүд гэдэг ийм одоо амжилтанд хүрсэн мундаг ийм хүмүүсийн зан чанарыг харж байгаа учраас яаж ч утсан гэсэн ичгүүр сонжооргүй гэдэг бол утга энд байхгүй тийм үү. За бие барьдаг гэдэг нь ичимхий гэдэг утга бол орохгүй гэсэн. За тэгэхээр эхнийх нь болохоор бие барьж чаддаг гэдэг нь болохоор ухамсартайгаар хизээ дуурах уу хизээ дуурахгүй вэ гэдгийг одоо шийдэж чаддаг хүн. Өөрөөр хэлбэл өөрийнхөө зан арин шиг контролдож чаддаг чадвараа гэсэн. За нөгөөх нь ичгүүргүй, ичдэггүй энтер гэхээр зэрэг их зоригтой, шийдэмгий, юунаас ч айдаггүй ийм хүн гэсэн утга гарч ирж байгаа. Тэгэхээр unabashedly гэдэг энэ үгийг хэрвээ жоохон негатив юм уу сөрөг утгатай юм хийж байгаа бол их ичдэггүй, ичгүүр сонжооргүй нөхөр гэдээ орчуулчихна. Эерэг утгатай юм хийж байгаа бол зоригтой маш их brave хүн гэж тодорхойлчих нь байна. За тийм учраас хийж байгаа артиклийнхаа агуулга шалтгаалаад энэ үгнийхээ айл утгыг хэрэглэх вэ гэдгээс та нар сонгоо сурчнаа гэсэн. За тэгэхээр бид нар энд нэг 15 ширхэг хүний зан арын шингийн талаар ярих юм шиг байна тийм ээ. Яг гэвэл 15 зан одоо зуршил. За тэгээд off юуны зуршил ингээд тэгэхээр зэрэг successful woman буюу амжилттай эмэгтэйчүүд. За тэгэхээр энэ ганц эмэгтэй хүнд ч байх биш. Ерөөсөө эрэгтэй хүнд ч гэсэн ялгаа байхгүй. Энэ зан чанарууд байж байгаа тохиолдолд тэр хүн амжилтанд хүрэхэд аюу ойрхон очсон байна л гэсэн. За тийм учраас энэ артиклийг уншаад энүүнийг уншсныхаа дараа ойлгосныхаа дараа ерөнхийдөө бол юу гэж ойлгох хэрэгтэй вэ гэхээр ойлгосныхаа дараа энэ зан чанаруудыг өөрсдөө суулгах гэд хичээгээд үзээрэй. Та нар нэгэнт англи хэл үзээд ирээдүйн том зорилго тавьсан явж байгаа хүмүүс учраас ирээдүйд бол амжилт гэдэг үгийг өөрийнхөө энэ англи хэлтэй заавал хослуулж харж байгаа гэж үзэж байгаа учраас би дандаа та нарт ийм урам зориг нэмсэн ийм артиклуудыг өгөөд байгаа шүү. За every week for the past year I have interviewed a successful woman. За эхлээ scientist, athletes, rabbi, activists, astronaut, authors, entrepreneurs. За эхний өгүүлбэр бол ингэж гарч ирж байна. За тэнгууд бидний мэддэг юм юу болж байна гэхээр за I have interviewed гэдэг нь болохоор зэрэг бидний мэддэг нөгөө perfect цаг болж байна гэсэн үг. Perfect цаг гэдэг чинь би ярилцсан гэсэн утгатай болчихж байна. За тэнгууд урдлынх нь болохоор зэрэг every week гэдэг чинь 7 хоног болгон for the past year. За бид нар the article-ийн утгыг үзсэн, for-ыг үзсэн. За тэгэхээр энэ болохоор үргэлжилсэн цаг хугацаа ярьж байгаа тийм. За сүүлийн өнгөрсөн жил би 7 хоног болгон нэг одоо амжилттай эмэгтэйтэй ярилцсан.
За тэгээ ингээ хоёр цэг тавьчихгууд ард нь ингээд ямар эмэгтэйчүүд байсан гэхээр эрдэмтэн байсан байна. Одоо спортын хүмүүс байсан байна. За нийгмийн идэвхтнүүд байсан байна. Астронавт гэдэг нь одоо нэг сансар судлалын хүмүүс байсан байна. Зохиолчд байсан байна. Энтерпренер гэдэг нь болохоор одоо хүмүүст ингээд бизнес эрхэлдэг одоо мундаг амжилттай явж байгаа ийм хүмүүстэй одоо ярилцлага хийсэн байна. За each woman has a story. За одоо ээгийн чинь зорилго гараад ирж байгаа юм. Each woman гэдэг чинь эмэгтэйчүүд болгон has гэдэг нь тийм юмтай гэсэн үг. A story гэхээр нэг л ижлэгэн түүхтэй байсан. Each one is different. За ижлэгэн биш юм аа. Хүн болгон өөр гэсэн түүхтэй. Тэр түүх болгоно нь хоорондоо өөр ийм байсан. But perhaps unsurprisingly there are traits and characters that they have in common. За хүн болгон өөр түүхтэй, өөр одоо онцлогуудтай байсан боловч сонирхолтой нь unsurprise гэдэг чинь сонирхолтой гэсэн үг. Unsurprisingly гэдэг чинь магадгүй тийм сонирхолтой ч биш байж болно. Perhaps гэдэг чинь магадгүй гэсэн үг. Тэгээд ороод ирнэ гэдэг чинь surprise гэдгийг чинь эсрэг болгочихж байгаа юм тийм ээ. Surprisingly гэдэг нь гэхээр зэрэг одоо сонирхолтой нь гайхмаар нь гэсэн үг болчихно. Ороод ирчихээр гайхмааргүй гэсэн үг. Тэгэхээр зэрэг энэ юу гэж болох вэ гэхээр гэвч одоо хүн болгонд мэдээжийн байдаг нэг мэдээжийн ойлгомжтой байх тийм гайхаад байхааргүй зүйл нь юу байсан бэ гэхээр there are за одоо энэ дээртэй өгүүлбэр байж чинь тэнд байсан. Юу байсан гэхээр зуршлууд байсан, зан төлөвүүд байсан. За тэгээд that ороод ирж байна. Энэ зуршил зан төлөвүүд нь юу юм гэхээр they have in common гэхээр тэд нар байсан энэ гэхээр дотор гэсэн common гэхээр ижил нэг юм дотор байсан буюу энэ одоо яг ингээ утгыг гаргаад ирэнгүүтээ одоо орчуулахаараа яа гэдэг тэгэхээр гэвч одоо хүн болгонд мэдээж юм байх нэг зүйл нь бол тэднэрт бүгдөөрэнд нь ижилхэн нэг тийм зан чанарууд зуршлууд байгаад байсан. It is fascinating to learn from them. За энэ бол үнэхээр гайхалтай байсан. Fascinating гэдэг нь гайхалтай сэтгэл хөдлөм гэсэн үг тийм. Тэднээс ингэж суралцахад үнэхээр гайхалтай байсан. And now I get to share those lessons with you. За би одоо get to share гэдэг нь одоо ингэж хуваалцаж байна. Share гэдэг чинь хуваалцах гэсэн үг. Those гэдэг чинь эдгээрийг гэдэг энэ урдаа энэ ярьсан зан чанаруудыг ярьж байна. Those lesson гэхээр эдгээр хичээлүүдийг with you гэдгээр чамтай гэсэн үг. За одоо ингэж ийм өгүүлбэр орчуулахад та нарт ерөөсөө мэдэхгүй нэг ч үг гарч ирэхгүй байх гэсэн үг тийм ээ. За тэгэхээр би одоо эдгээр суралцсан тэднээс сурсан зүйлүүдэд та нарт хуваалцаж байна. Here are 15 things 49 successful women have in common. За 49 амжилттай эмэгтэйчүүдэд 49-нд байсан 15 энэ зан чанарыг би одоо та нарт хэлж өгөх гэж байна. Here are гэдэг нь энд байна гэсэн. За нэгдүгээрт нь they play to their strength. За strengths гэдэг нь болохоор зэрэг хүчрхэг тал гэсэн үг тийм ээ. За тэгэхээр they play гэхээр тэд нэр тоглодог to their strength гэх. За энэ дээр тэгэхээр тоглох гэхээс илүү энэ play-ийн чинь ардад илүү анхаарал тавьдаг, тэрэн дээр илүү фокуслдаг, тэрийгээ илүү торддог гэсэн утга явж байдаг тийм үү. Тэгэхээр тэд нэр ерөөсөө strength гэдэг нь өөрийнхөө давуу тал буюу илүү хүчтэй байдаг, өөрсөнд нь байдаг одоо давуу талууд дээр илүү анхаарлаа хандуулдаг гэсэн үг. It is not necessarily the same as doing what you love. За тэгэхээр энэ whatтой өгүүлбэр ороод ирж байна. Өгүүлбэр дотор асуулттай өгүүлбэрийг та нар ойлгоцсон байх хэрэгтэй тийм ээ. За тэгэхээр this is гэдэг чинь thisтэй өгүүлбэр дахиад явж байна. This is not necessarily ингэх шаардлага байхгүй. Яг шаардлага байхгүй гэхээр the same адилхан байх шаардлага байхгүй. As тэрнтэйгээ адилхан doing what you love. Хийж байгаа зүйлтэйгээ адилхан байх эсгүй what you love. За чи дуртай зүйл юунд дуртай байгаа юм тэрнийгээ хийж байгаа нь тэрнтэйгээ заавал адилхан байх шаардлагагүй гэсэн утгатай гэсэн. Өөрөөр хэлбэл чи дуртай юмаа хийж болно. Гэхдээ тэрнтэйгээ заавал адилхан байж тэрэндээ ингэж хөвшиж болохгүй гэсэн санаа энэний ард явж байгаа. You might love doing mosaics. За you might гэдэг нь за одоо might would could-ийн чинь хэлбэр ороод ирж байна тийм ээ. Might гэдэг нь болохоор магадгүй гэсэн үг. За энэ mosaic гэдэг үгийг би мэдэхгүй мэн энэ хараадах юм. Mosaic гэдэг нь юу гэсэн үг гарч ирж байна. За ямар нэг юм хийх дуртай юм шиг байна те. За шигтгэе гэж байна. Шигтгэмэл зураг гэж байна. За тэгэхээр you might чи магадгүй love
дуртай, doing mosaic ямар нэг гар урлал шигтгэе юм шигтгэмэл зураг хийх дуртай байж магадгүй. But you might not choose that for your career. За гэвч чи магадгүй not choose гэхээр сонгохгүй, that тэрийгээ сонгохгүй, энүүнийг сонгохгүй, юуны хорыг мэдж байгаа учраас тэрний төлөө энэний төлөө for your career. За тэгэхээр чи магадгүй шигтгэе мэгтгэ хийгээд ингээд суух чөлөө цагаа ингэж гоё шигтгэмэл зураг хийж өнгөрөх дуртай байж болох юм аа. Гэхдээ чи хизээч одоо өөрийнхөө ирээдүйн карьерийг өсгөх одоо нэмэгдүүлэхийн төлөө энүүнийг сонгохгүй байх болно. Сонгохгүй байх магадлал айгүй өндөр. Ийм хүмүүс бол өөрийнхөө одоо чамайг хүчтэй болгодог, чамайг илүү чадaltaй хүн болгох тэр зүйл дээр л анхаарлаа хандуулдаг гэсэн санаа явж байгаа. За think about what you can do. So well that you can dominate your field with time. За эдгээр тэгэхээр think за үйл үгээр эхэлж байна тийм ээ. Тэгэхээр энэ боддог гэсэн үг. Think about what you can do so well. За so well гэдэг чинь хамгийн сайнаар гэсэн үг. Тэгэхээр тэд нар бол чиний хамгийн сайн хийж чадах зүйл чинь юу юм бэ? Гэхдээ энэ so well-ийн хамгийн сайн чадах зүйл чинь гэдэг нь энэ датаар холбогдож байгаа. You can dominate your field with time буюу dominate гэдэг нь болохоор давмгайлах одоо энэ дээр амжилт олох гэсэн санаа явж байгаа тийм ээ. Тэгэхээр зэрэг with time гэхээр цаг хугацааны туршид чиний одоо аюус чадварыг гаргаад чи тэрэн дээр үнэхэрийн лидер нь болж чадах тэр салбараар чи одоо сонгоно. Чи магадгүй ийм өөрийнхөө одоо сонирхлыг дагаад ийм хийж болох боловч амжилттай хүүхнүүд яадаг юм гэхээр чамайг ирээдүйд одоо амжилтанд хүргэж болох тэр салбараар чи сонгож авдаг тэрнийхээ талаар боддгоо гэсэн үг. Тэгэхээр өөрөөр хэлбэл чиний сонирх дуртай лав хийх дуртай зүйл хийх хэрэгтэй зүйл хоёр чи өөр байна гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр you should also love it. За шууд ороод ирж байна тийм ээ. Тэгэхээр хэрэгтэй гэсэн үг. Хэрвээ чиний одоо энэ хийж байгаа зүйл чинь одоо ирээдүйнхээ карьерийг өсгөх гэж хийж байгаа зүйл чинь үнэхээр чамд хэрэгтэй гэж үзэж байгаа юм бол энэндээ чи бас дуртай болж болно. Энэ үнэгээ чи хобби болгож өөрчилж болно л гэсэн үг. But successful women often choose their career paths by thinking first about what they are good at and second about what they love to do. За гэвч одоо тийм учраас нөгөө энэ амжилттай эмэгтэйчүүд бол за баг гэдгийг дандаа үгүйсгсэн утгаар ерөөсөө оруулж болохгүй. За тэгэхээр тийм учраас гэсэн тий одоо ингээд урдталт нь чиний хийж байгаа юм чинь чиний ирээдүйн карьер чинь хэрэгтэй л болов чи энүүнийгээ хий гэж хэлж байгаа тохиолдолд энэ батаар холбочиж болно. Тэгэхээр энэ бол сөрөг утгатай үг бол биш гэсэн үг шүү. За тийм учраас эмэгтэй одоо амжилттай эмэгтэйчүүд choose their career path гэхээр өөрсдийнхөө нөгөө амжилтын замыг сонгодог, ихэвчлэн сонгодог. Баа гэдэг чинь тийм юмар гэсэн үг. Ямар аргаар сонгодог юм гэхээр thinking first хамгийн эхний ээлжинд бодох about what they are good at. Өөрөө хамгийн сайн байж чадах, өөрийнхөө хамгийн сайнаар хийж чадах юм нь юу вэ гэдэг юмыг өөрсдийнхөө карьерийн энэ амьдралдаа сонгож авдаг. And хоёр дахьт нь болохоор зэрэг тэд нар юунд дуртай вэ гэдгээ сонгож авдаг. Тэгэхээр өөрөөр хэлбэл эхний сонголт нь бол тэд нар би юуг илүү сайн хийвэл илүү амжилтанд хүрэх вэ гэдгээ мэдээд ялгаж чаддаг учраас тэр зүйлээ номер 1 хийх юм дээрээ тавина гэсэн үг. За тэгэхээр та нарын одоо англи хэл сурч байгаа үүдэлтэй чинь би нөгөө та нарт хэлдэг тийм ээ бити олон зэрэг нэг юм барьж аваад байна. Магадгүй бүгдийг хийх шаардлагатай байж болох чиг чиний өнөөдрийн ирээдүйд хүрэх гэж байгаа энэ зорилго англи хэл сураад чи хаана хүрэх гээд яах гэж англи хэл сурч байгаа юм бэ? Тэрэнд чинь аль зорилго нь илүү чухал байна. Тэрнийгээд ихний ээлжинд барьж аваа. За бусдыг нь бол хойтлол руу хойшин тавиа гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр яг тэр үгийг чинь энд хэлж гин гэсэн үг. Та нар нэгэнт өнөөдөр миний ирээдүйн зорилго гадаадд сурахаа. Миний ирээдүйн зорилго том төсөл тэгээ гадаад одоо хэлдэг юм мундаг юм дээр би ажиллах нь миний ирээдүйн зорилгоо. Тийм учраас би англи хэл сурч байгаа маа л гэж бодож байгаа бол чиний энэ зорилго чинь англи хэл одоо ирээдүйн зорилго руу чи яалтчгүй явж байгаа учраас бусад одоо тэр дил сул юмнуудаа бүгдийг хойшин тавиад зөвхөн англи хэл дээр анхаарлаа хандуул гэдэг имийг энд яг менежментийн чиглэлээр аюул сайхан ойлгуулад өгч байгаа байхгүй. За дараагийнх нь they have ambition. За ambition гэдгийг муухай амбицтай тий аюул тийм одоо албан тушаалын төлөө гэж манайх ойлгоод байдаг. За тэгвэл англи хэллэг дээр амбиц гэдгийг хүсэл мөрөөдөл зорилго гэж орчуулдаг. Манайхан энэ амар гоё үгийг айгүй буруу утгаар нь монгол руу оруулж ирээд энэ айгүй муухай амбицтай шүү гэдэг юм буруу хэллэгээр хэрэглээд байдаг. Тэгэхээр энэ амбиц чинь одоо
албан тушаан төлөвлөлийн төлөө үхэлдэн явах биш өөрийнхөө ирээдүйн зорилгын төлөө явж байгаа энэ хүсэл мөрөөдлийг илэрхийлдэг үг байна. They have гэдэг чинь тийм юмтай гэсэн. The successful woman don't dream about being the best in their section or department. За одоо яг дахиад гаргаад ирж байна. За амжилттай эмэгтэйчүүд бол хизээч мөрөөддөггүй. About юуны талаар мөрөөддөг гэхээр being гэдэг чинь байх гэсэн. The best хамгийн сайн байх. In their section гэдэг нь энэ гэдэг чинь тэрэн дотор гэсэн. Their section гэхээр тэд нөгөө ард хэлтс or department буюу байгууллагынхаа одоо ажиллаж байгаа энэ албан тушаалынхаа юм одоо байгууллага хэлтс дотроо хамгийн супер нь байх гэж тэд нар хизээш мөрөөддөг. Their eyes are тэдний нүд нь are set on байрладаг on the best ийм хамгийн сайн дээр нь байрладаг in the state or country at least гэдэг чи ядчил гэсэн үг. Хамгийн багадаа ядчил улс орныхоо хамгийн сайн байж болох тэр одоо position дээр тэдний нүд нь одоо байж байгаа буюу тэр бол улс оронд одоо зөвхөн газар хэлтэс гэдэг юм жижигхэн нэгжийн хүрээнд мундаг супер лидер байх гэж хичээх биш. Бүхэл бүтэн улсын мужийнхаа төвшөнд хамгийн мундаг нь байх гэж хичээлдэг. The most want to change the world. The most гэдэг нь болохоор за энэ дээр ингээд бид нар ингээд most гэдгийг дангаар нь авчаа тавьчих юм бол энэ хүн болчдөг. Уг нь бол most people энэ гэдэг ард нь хүн тавих гэдэг те. Тэгэхээр энд бид нар want гэдэг үйл өгний өмнө шууд ганцхан энэ үг байж байгаа юм бол тэдний ихэнх нь гэсэн үг юм байна гэдэг. Энэ хүн юм байна гэж ойлгочих хэрэгтэй. Энийг эзэн бий гэж ойлгож олгосон. За тэгэхээр тэдний ихэнх нь дэлхийг өөрчлөх гэж одоо хүсдэгэ гэсэн ийм санаа ороод ирж байна. За тэгэхээр ерөөсөө энэ англи хэлэнд та нар тухайн үгний үндсэн утгыг мэдчих юм бол энэний ард заавал одоо тэмдэг нэрний ард юм уу энэ юмыг одоо эрчимжүүлсэн юмны ард заавал нэг нэр үг байх хэрэгтэй антер гэдэг ийм хатуу бодолд ерөөсөө автаж болохгүй шүү манайхаа. Яагаад гэвэл энд чинь бидний өгүүлбэрийн бүтцээр want гэдэг үйл үгний өмнө ямар нэг юм байвал тэр нь ерөөсөө тэр чигээр яаж хийж байгаа л ямар үг байсан ч хамаахгүй л эзэн бий болно гэдэг энэ ойлголтыг авсан тохиолдолд энэ мостыг бид нар ганцхан үг байгаа учраас шууд нэр үг болгоод хуурчихнаа л гэсэн. За тэгэхээр энэ мост чи юу хэлж байгаа юм гэхээр энэ амжилттай хүмүүсийн баг ихэнх нь дэлхийг өөрчлөх талаар бодож байдаг. Тэд нар өнөөдрийн зүгээр эргэн тойронд байгаа нэг аль бэлтс жижигхэн газрын супер байх гэж ерөөсөө мөрөөддөггүй байхнаа. Тэдний бодлыг хол байдгаа гэсэн санаа энд явж байна. They stay positive. За stay гэдэг чинь байх, үлдэх гэсэн үг тийм ээ. Тэд нар позитивээр үлддэг буюу тэд нар маш эерэг сэтгэл зүйтэй юм дандаа эергээр ханддаг гэсэн юм орчуулга явж байна. За successful women know how to deal with disappointment in a way that keeps them from getting down and staying down. За бидний үтсэн зөндөө юм явж байна. За нэгдүгээр таав гэдэг нөгөө дотроо асуух өгүүлбэр явж байна. За өшөөд дээрэс нь энэ гэдэг өгтөр чинь ардлынх нь хэсэг тэр чигээр энэ ороод ирэх юм бол энийг ардталт байгаа хэсэг дотроо урталт нь байгаа юмнууд нь бүгд орчноо гэсэн. За тэгээд from getting гэдэг нь үйл үгний одоо нэг өгтөрүүдийн ард орсон үйл үг дандаа ing авнаа гэсэн энэ дүрмүүд явж байна тийм ээ. Тэгэхээр амжилттай эмэгтэйчүүд мэддгээ how to deal гэдэг нь хэрхэн шийдэхээ with disappointment. Disappointment гэдэг чинь одоо сэтгэл гутралтай үедээ түүнийг хэрхэн шийдэхээ мэддгээ. За энэ ороод ирсэн тохиолдолд энэ артлынхан дотор энэ уртлын юм орно гэсэн үг. За тэгэхээр энэ way гэхээр нэг юм зам дотор байна. Энэ зам нь юу юм гэхээр keeps them тэднийг ингээд хадгалаад байгаад байдаг. From гэхээр team юмнаас getting down and staying down. Тэднийг доош нь чангаагаад уруудуулаад байгаа энэ нөхцөл байдал байлгаад байдаг энэ аргат энэ одоо сэтгэл гутарсан энэ үед нь өөрсдөө яаж өөдөн татах уу гэдгээ мэддгээ гэсэн ийм утга гарч ирж байна. За тэгээд өгүүлбэрийн ингээ үгээр нь утгачлахаар ингээ айгүй утгагүй үг гарч ирээд байгаа байхгүй. За монголчлоод толгоондоо буусан айдыгаа орчуулахаар юу гэж гарч ийнэ гэхээр тэд түүнийг одоо байнга ингээд доош нь чангаагаад байдаг хүнд хэцүү байдалд ингээд торгож бариад байдаг энэ сэтгэл гутралын энэ хүнд байдлаа хэрхэн шийдвэрлэж түүнийгээ яаж даван гарч чадах вэ гэдэг аюу сайн мэддгээ гэсэн ийм одоо их утга төгөлдөр гоё монгол өгүүлбэр гарч ирж байна гэсэн үг. За they know the future will be bright for them. За энэ дээр will be гэдэг нөгөө нэг тийм байх болно гэдэг ирээдүйд цагийн хэлбэр гараад ирж байна тийм ээ. Тэд нар ирээдүгээ мэддгээ will be bright ирээдүйн
маш их гэрэл гэгээтэй байна. For them гэхээр тэдний төлөө гэсэн. За тэгэхээр тэд нар өөрсдийнхөө ирээдүйг маш их гэрэл гэгээтэй байна гэдгийг аюул сайн мэддэг гэсэн юм утга гарч ирж байна. За they are organized. За энэ болохоор бидний мэддгээр they are organized буюу пассив цаг гараад ирж байна. Тэд маш их одоо зохион байгуулагдсан байдаг. Өөрөөр хэлбэл тэд бол юмдаа аюу тийм эмх цэгцтэй бүх юмаа зохион байгуулж ханддаг гэсэн ийм утгатай өгүүлбэр байна. The vast majority of people. За vast majority гэдэг нь ихэнх нь гэсэн үг. Одоо бүр дийлэнх ихэнх хувь нь гэсэн утгыг энэ үгээр гаргаж ирдэг. Of people гэхээр эдгээр за of people I interviewed. За энэ өгүүлбэр нь болохоор зэрэг said гэдэг нь үйл үг учраас said-ээсээ уршаах одоо өгүүлбэр нь тэр чигээр эзэн бий болно гэсэн. За тэгэхээр энийг яаж эзэн бий болох юм гэхээр the vast majority of people who I interviewed гэхээр миний ярилцсан хүмүүсийн баг дийлэнх ихэнх хувь нь гэсэн юм утгатай өгүүлбэр болж орж байгаа. Said yes quickly. Маш хурдан заа гэж хэлдэг. Checked their calendars. Календар одоо ажлынхаа төлөвлөгөөнүүдийг хардаг. And booked гэдэг чинь болохоор зэрэг одоо шууд захиалга хийдэг буюу одоо хийх юмнуудаа шууд захиалаа явуулдаг. Booked a date одоо уулзалт тавуулдаг. And did the interview шууд ярилцлагыг хийсэн. За тэгэхээр эндээс ямар утгатай юу гарч ийн үгээ тэгэхээр зэрэг энэ ярилцлага хийсэн хүнтэй ярилцсан эмэгтэйчүүд бол ерөөсөө тантай би ярилцлага хийх юм а гэхэд маш хурдан заа гэж хэлээд өөртөөхөө нөгөө ажлын төлөвлөгөөгөө шалгаж үзээд хизээ ярилцах өдрөө тавлаад тэгээд интервью хийсэн. Эднэрт бол ерөөсөө no extra emails буюу илүү дутуу email над руу явуулах шаардлага гараагүй. Ягаад гэвэл уцаар ярьлаа, шууд шийдвэрээ гаргалаа. Эргэж буцаж хин хинийхээ ажилд ерөөсөө за дараа уулзъя тэгж жагаад нэг ярих гэдэг ийм юм ерөөсөө хэлдэг. Тэд нар бол ерөөсөө шууд газар дээр нь заагаа хэлждэг. Not many reschedules гэхээр дахин одоо цаг төлөвлөх ажил ерөөсөө хийдгүү. Тэд нар шууд яриад газар дээр нь шийдвэрээ гаргаж яасан тийм ээ. They decided what they want to do. Тэд нар юу хийхийг хүсэж байгаагаа дорн шийддэг and then just do it. Тэгээд шууд хийчдэг. Simple and organized. Боёо тэд нар ерөөсөө юу хүсэж байгаагаа тэр дорн хийгээд тэрнийг юу хийхийгаа шууд газар дээр нь шийдвэрээ гаргаад тэрнийгээ шууд хийж эхэлдэг. Ерөөсөө их энгийн маш их зохион байгуулалттай юмнууд нэг эмх цэгцтэй ийм хүмүүс байсан гэсэн. Тэгэхээр зэрэг манай хүмүүсийн гаргадаг ихэнх одоо амжилтгүй хүмүүсийн гаргадаг ихэнх алдаа нь за тэгж жагаад нэг болъё. За тэгж жагаад хэдүүлээ нэг ярий гэд ямар ч нөгөө тодорхой хугацаа хэлдэггүйгээсээ болоод бид нар амжилтанд хүрэх чадваруудаа дандаа хоош нь алдчихэдэг юм байна. Тэгэхээр чи амжилтанд хүрэх гэж бодож байвал шумыг юм шууд газар дээр нь шийдээд явчих хэрэгтэй. Шийдсэн юмдаа үнэнч байх хэрэгтэй. Шийдсэн юмнуудаа шууд хийж чаддаг байх хэрэгтэй. Тэгээд юм чинь айгүй энгийн байх хэрэгтэй. Бити өөртөө хийж байгаа юмнуудыг хүндрүүлээд. Би одоо та нарын англи хэлэн дээр хичээл заахтаа маш энгийн байдлаар хийж өгöd байгаа. Тэгэхээр энэ үнийг энгийнээр л хүлээгээд авчих. Магадгүй та нарын ихэнх нь өмнө нь айгүй тийм төвхтэй хүндрэлтэй айгүй тойроо аргаар заажсан англи хэлний курсүүдэд суусаар хагаад одоо оюун чинь майнд чинь тэрэндээ ингээд баригдсан байж магадгүй. Тэгвэл өмнөх курсүүд ингэж л хийжсэн би бас ингэж л хиймээр байна гэж бодоод явах юм бол та нар хизээч англи хэл сурахгүй. Тийм учраас тэр өмнө нь бодож исэн бодууд өмнө нь байсан тэр хандлагуудаа бүгдийг хаяад миний өгöd байгаа энэ маш энгийн тэгээ амьдрал дээр буулгацсан энэ юмнуудыг л шууд газар дээр нь сураад авчих. Тэгэх юм бол та нар англи хэлийг өөрсдөө сурсанд тооцоход одоо болно гэсэн үг. Тэгэхээр бити юмаа хит хүндрүүлээрээ битгий их сунжруулж амар олон шаттай амжилгаар ингэж зохион байгуулалт хийгээрээ ерөөсөө та нарын хийж байгаа ажилчинд амжилга нь богинохон байх тусмаа амжилт нь хурдан гардаг шүү. Тийм учраас айгүй богинохон шийдэлтэй байж сураарай гэж хэлээд байгаа. За дараагийнх нь 5 дахь юм нь болохоор they constantly learning. Constantly гэдэг чинь болохоор тогтвол ерөөсөө байнгын гэсэн үг тийм ээ. За тэд нар үргэлж суралцж байдаг. Those women don't stay static гэдэг нь болохоор юм хэвийн нэг хөвшсөн хөршсөн байдалд ордог гэсэн үг тийм үү. Тэгэхээр тэд нар ерөөсөө нэг юм нэг хэвийн байдалд хязгаарч ордог. Байнгын сурч байдаг. They are continually improving themselves. Тэд нар үргэлж өөрсдөө хөгжүүлж байдаг and use mentors and coaches to accelerate their improvement. Accelerate гэдэг нь хөнгөвчлөх гэсэн үг. Улам илүү одоо хөдөлгөөнийг хурдсгах гэсэн үг. Тэгэхээр зэрэг бид нар use гэдэг чинь одоо хэрэгэлдэг гэсэн үг. Mentor and coach буюу өөрсдөд нь одоо зааж зөвлөж өгдөг багшийг ашигладаг. Юунд ашигладаг гэхээр одоо өөрсдийнхээ энэ өөрсдийнхөө хөгжүүлэх юмыг илүү хурдсгахад багш нар
одоо өөрт нь зааж одоо зөвлөх хүмүүсийг ашигладаг гэсэн юм утгатай болж байна. Тэгэхээр тэд нар ерөөсөө за нэг амжилтанд хүрчээд одоо боллоо гэж зогсдог юм байна. Нэг амжилтанд хүрээд дараагийн амжилт руу зүтгэдэг юм байна. Байнгын өөрийгөө хөгжүүлж яадаг, байнгын суралцж яадаг хүмүүс гэдэг юм байна. Тэгээд энэ суралцах явцдаа өөрсдөө чадахгүй юм дээр аль хэзээний амжилтанд хүрсэн мундаг хүмүүсийг эндээ бол ашиглаж яадаг юм байна. Тэд нартай хамтарч явж тэдний хүчийг одоо хэрэглэснээрээ одоо нэгсэндээ манай англи хэлний хичээл гэсэн үг байхгүй юу? Та нар англи хэлийг сурахад өөрсдөө дангаараа явж чадахгүй энэ олон жил болцсон. Тэгээ миний хичээлийг авж байгаа. Дээрэс нь одоо надаас ингээд менежментийн хичээлүүдийг давхар аваад байна гэдэг чинь нэгсэндээ энэ accelerate their improvement гэдэг юмруугаал та нар миний энэ хичээл болон намайг ашиглаад байна. Надаас зөвлөгөө аваад байна л гэсэн. Тэгэхээр энэ одоо аргачлалаа хизэж битээ орхиорой гэсэн санаа энэний ард яваад байгаа юм. They have a strong support system. Тэд нар маш хүчтэй дэмжлэгийн системтэй гэсэн үг. За дэмждэг системтэй гэсэн үг. За тэр дэмждэг систем нь юу вэ гэхээр most of the women I spoke гэдэг нь за энэ өгүүлбэрийн үндсэн үгэн to have гэдэг болж байгаа. Тэгэхээр энэс урдлынх нь тэр чигээрээ эзэн би гэсэн үг. Надтай ярилцсан эмэгтэйчүүдийн баг ихэнх нь ийм юмтай байсан. Partner гэдэг нь одоо хань ижил гэсэн үг. Or family members гэр бүлийн гишүүд. За хүү ороод ирж байна. Энэ хань ижил хамтрагч буюу гэр бүлийн гишүүд нь хийн гэхээр is supportive of what they do. Тэдний хийж байгаа зүйл дээр нь дэмжлэг үзүүлдэг ийм гэр бүлийн гишүүд хань ижилтэй ийм хүмүүс байсан буюу өөрөөр хэлбэл тэдний гэр бүл одоо эргэн тойронд нь байгаа өдөр тутмынхаа амьдралд нөлөөдөд байдаг хүмүүс чиний хийж байгаа ажлын эсрэг зүгт яваад ах юм бол ийм хүмүүс амжилтанд хүрдэг юм байна гэсэн үг. Тийм учраас чи хэрвээ амжилтанд хүрээл гэж явж байгаа бол өөрийнхөө эргэн тойронд байгаа хүмүүсээ бүгдийг өөрийнхөө энэ зүтгэж байгаа юмныхаа төлөө болгож одоо өөрчлөж тэр хүмүүсийн майндыг өөрчлөх, тэр хүмүүсийг хэлбэржүүлэх, зуршлыг өөрчлөх юм хэрэгцээтэй болно гэсэн үг. За жишээлбэл одоо юу гэдгийг турах гад ингээд жим бариад хоолныхоо одоо юун дээр одоо хязгаар тогтоож байгаа эмэгтэй хүний хажууд амар иддэг нөхөр байх юм бол маш их идштэй гэр бүл хүрэг хөхөд байх юм бол тэр хүн хизээш тэр зорилгодоо хүрэхгүй гэсэн үг. За тэгэхээр хэрвээ чи ингээд хоолны дэглэн бариад зөв эрүүл хоолт руу орох гэж байгаа бол өөрийнхөө эргэн тойронд байгаа хүмүүсээ бүгдөө ингээд эрүүл хоолтын энэ мэдлэгтэй болгоод тэрний ач тусыг ойлгуулад бүгдөө нэг зүг рүү хараад орой болоход л хоол хийж нөгөө үнэртүүлж бие биенийхээ сэтгэл зүйд одоо дарамт учруулдаг байх юм эргэн тойрны хүмүүсээ бүрдүүлэх хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр энэ дээрээ бас дахиад ажиллана гэсэн үг. За одоо та нар англи хэл сураа явж байгаа хүмүүс. За тэгэхээр англи хэл сурч байгаа хүмүүст яадаг юм гэхээр чиний сурч байгаа зүйл чинь ирээдүйд би ийшээ гадагшаа сургуульд явах гэж байгаа. Би ирээдүйд иймд явах гэж байгаа шүү гэдгийг ойлгуулчих юм бол тэр хүмүүс чамайг хичээл хийж байгаа процесс чинь саад болдгоо байх хэрэгтэй. Тэр хүмүүс чамайг хичээл хийж байгаа процесс чинь зурагтны англи мэдээ үзэхэд тэрэн дээр одоо чамтай зурагтны сураг булаацалтаа заахгүй байх хэрэгтэй. Гэх мэтлэнгээр ерөөсөө хийдэг жижигхэн үйлдэлүүд нь хүртэл чиний хийж байгаа юмтай давтчих хэрэгтэй байхгүй. Тэгжээж та нар амжилтанд хүрнэ л гэсэн. За долоодох нь they know failure and success go together. За тэгэхээр failure гэдэг нь болохоор уналт одоо бүтлгүүтэл гэсэн үг, success гэдэг нь амжилт гэсэн үг. Тэд нар мэддгээ. Юу мэддгийг гэхээр уналт болон амжилт бол хамтдаа явдаг гэдгийг мэддгээ гэсэн үг. Everyone has their failures on their way to the top. Хүн болгон амжилтанд хүрэхээр явж явах энэ замдаа уналттай одоо бүтлгүүтсэн байдаг юм аа. That is just how it is. Энэ бол ерөөсөө л байгалийн үзэгдэл зүй тогтлоо. Энэ байх ёстой юм гэдгийг тэд нар ухаарчихсан байсан байна гэсэн. They remain grateful. За remain гэдэг нь дахиад stay гэдэгтэй адилхан үлдэх гэсэн утгатай үг. За тэгэхээр grateful гэдэг чинь талархах гэсэн. Тэр бол тэд ерөөсөө байгаа бүх юмдаа талархаж чаддгаа гэсэн. Those women give credit to those who have helped them along the way. Credit гэдэг нь одоо ийм бонус шагнал. Одоо бид нар банкны кредит гэдэг шүү дээ. Нэг ийм одоо чамд ийм одоо ямар нэгэн санхүүгийн ийм давуу тал өгөх кредит карт гэдэг чинь одоо нөгөө мөнгөтэй карт, зээлийн карт гэж яриад байдаг шүү дээ, тий. Тэгэхээр зэрэг ийм боломж олгоно л гэсэн үг байна. Тэгэхээр тэд нар өгдөг байна. To those эдгээр хүмүүст өгдөг байна. Тэр хүмүүс нь хийн гэхээр who have helped them along the way. За энэ амжилтанд хүрэх гээд явж явах замынхын туршид өөрт нь тусалсан хүн болгонд одоо талархлаа илэрхийлдэг гэдгийг give credit гэдэг үгээр илэрхийлчихэж байгаа юм. За тэгэхээр та нар энийг give credit гэд банкны үгээр өөсө бодоод байж болохгүй. За give
кредит гэдэг үгний ардал ямар нэгэн мөнгө санхүүгийн дэмжлэг ч юм уу ямар нэгэн бенефит байна гэж тооцоолж байгаа тохиолдолд сайн юм өгдөг юм байна гэд. Тэгээ бидний энэ гарчигч нь grateful буюу талархал илэрхийлдэг гэдэг энэ үг одоо байж байгаа учраас за энэ өөртөө тусалсан байнгын талархлаа илэрхийлж тэднэрт одоо ямар нэгэн юм сайн сайхан зүйлийг өгдөгөө гэсэн санааг оруулаад орчуулчих юм бол энэ very good орчуулга болно л гэсэн. They are grateful for what they have. За тэд байгаа зүйлдээ дандаа сэтгэл дүүрэн байдаг. Байгаа зүйлдээ талархаж амьдрдаг. They don't take their current position for granted. За they don't take their current position гэхээр тэд нар тавьдаг гэсэн үг. Өөрсдийнхөө өнөөгийн нөхцөл байдлыг тавьдаг. For granted гэхээр нь баталгаанд тавьдаг гэсэн үг. Тэгэхээр өнөөдрийнхөө амьдарч байгаа энэ байр байдлыг ирээдүйд одоо барьцаа болгож ерөөсөө хадгалдаггүй буюу яг өнөөдрөөр амьдарч чаддаг гэсэн санаа гарч ирж байгаа. За тэгэхээр ийм энгийн үгнүүдийг хараад миний хэлж байгаа энэ артлын утгыг гаргаад орчуулж чадах юм бол та нар маш сайн орчуулга юм. Тэгэхгүй энийг үгчлээд орчуулаад явуучих юм бол энэний араас ямар ч утга гарахгүй та нар энүүнийг уншаад ямар ч кайф мэдрэхгүй л гэсэн. Тэгэхээр англиар сэтгэж сурна гэдэг чинь энэ энгийн одоо жишээлбэл take their current position for granted enter гэдэг үгийг ойлгоод гарант гэдэг нь одоо ямар нэгэн одоо юу гэдгийг баталгаа өгөх юм байна. Яг одоогийн сууж байгаа байдал гэдээ орчуулаад явуучих юм бол та нар эндээс юу ч ойлгохгүй гэсэн. Тэгэхээр тухайн үгнүүдийнхаа утгыг ойлгоод энд юуны талаар ярьж байгаа билээ гэдэг ситуацаа сэдвээ ойлгоод тэр лугаа хөрвүүлж бодож чадчихвэл та нар одоо англиар аюулсаа ойлгодог болоод эхэлж байна л гэж ойлгоорой. They work hard and persistently. За тэд нар маш шаргуу ажилладаг бөгөөд маш их тууштай байдаг. Nobody got to where they are now without working hard and staying persistent during their tough times. За тэгэхээр энэ дээр одоо юу болж байна гэхээр nobody got to where гэдэг нь нэг юм байрлал заачиж байгаа юм байхгүй юу. Тэгэхээр ямар байрлал гэхээр they are now одоогийн байгаа байдал дээрээ хүрч чадахгүй байсан without working hard. Маш шургуу хичээл зүтгэл гаргаж ажиллахгүйгээр тэд нар өнөөдрийнхөө одоогийн хүрсэн энэ өндөрлөгт хизээж хүрч чадахгүй байсан. And staying persistent during the tough times гэдэг нь болохоор айгүй хүнд хэцүү цагуудад гэсэн үг. Маш их хүнд хэцүү цагуудад төвчээртэй байж чадаагүй л болвол мөн маш их одоо шаргуу одоо хамаг зүйлээ зориулан ажиллаж чадаагүй байсан бол эдгээр хүмүүсийн нэг нь ч өнөөдрийнхаа хүрсэн амжилтанд хүрч чадахгүй байсан гэсэн үг эндээс гарч иж байгаа. This might be abuse. Might гэдэг нь магадгүй да. Abuse гэдэг нь илэрхий. За энэ магадгүй илэрхий байж магадгүй юм. But this is a lot easier to say than to do. Энэ мэдээж хүн болгонд ойлгомжтой юм шиг санагдавч энэ хэлэх нь бол хийхээсээ маш амархан байдаг. Тэгэхээр хэлэх амархан хийх хэцүү гэдэг үгийг ингээ хэлчих болох юм байна, тийм ээ. Тийм учраас энэ хүмүүс бол ерөөсөө хоёрхан юм л энэ хүмүүсийг амжилтанд нь хүргэсэн байна. Юу байна вэ гэхээр зэрэг зорьсон юмныхаа төлөө маш шаргуу хичээлсэн байна. Тэрэн дээрээ маш тууштай байж чадсан байна. Ямар ч хүнд хэцүү цагт тэрүүнийг хаяхгүй явж чадсан байна. Тэрнийхээ ард эднэр энэ амжилт гэдэг юмыг гартаа хатгсан байна гэсэн санаа л энд явж байгаа. Ийм том санааг ийм цөөх үгээр илэрхийлж чадчихна л гэсэн. За дараагийнх нь they don't sweet and small stuff. За stuff гэдэг нь болохоор жижиг сажиг юм гэсэн үг тийм ээ. They don't sweet and small stuff гэдэг нь тэр тийм одоо амттай жижиг сажиг зүйлийг нэг одоо сонирхдаггүй. Тийм тэд нар бол ийм жижиг байгаагүй, тийм амархан хялбар байгаагүй гэж орчуулж болно. Энэ яаж л бол орчуулж болно. За тайлбарыг тааръя. Successful people are good at separating the value from the worthless. За одоо энд гараад ирж байна тийм ээ. Амжилттай хүмүүс are good маш сайн байдаг. At гэдэг нь team яман дээр гэсэн. Separating юун дээр гэхээр ялгаж салгах дээр. The valuable гэхээр үн цэнтэй зүйлийг from team ямнаас the worthless гэхээр үн цэнэгүй зүйлээс. Worth гэдэг чинь үнэтэй, less гэхээр үнэгүй болчихно гэсэн. Тэгэхээр үн цэнтэй зүйлийг үн цэнэгүй зүйлээс ач холбогдолгүй зүйлээс ялгаж салгахдаа тэд нар үнэхээр сайн байдаг. Өөрөөр хэлбэл хүний сэтгэлийг бодож ийн гэдэг чаны одоо амжилтанд хүрэх замд саад болоод байдаг зүйлүүсээ тэд нар бол бодож санах юмгүй салаад явчих чаддгаа гэсэн санаа энэний ард явж байна гэсэн үг. За 11-т нь they choose their battles wisely. Battle гэдэг нь утгаар тэмцэл гэсэн үг тийм ээ. Тэд нар сонгодог
тэмцлээ ухамсартайгаар сонгодог буюу тэр юуны төлөө тэмцээд байгаа юутай тэмцэх ёстой гэдэг маш сайн бодож сонгодгоо гэсэн үг. Successful women don't make a big deal about every little thing. За одоо утга нь гараад ирж байна тийм ээ. Амжилттай хүмүүс бол бүх тийм жижиг сажиг зүйлүүд дээр ерөөсөө тийм том ач холбогдол өгдөггүй. But if there is a real problem гэвч энд үнэхээр бодтой тийм асуудал байх юм бол you can be sure that it will be swiftly solved. За үнэхээр тэр жижиг гэж хараад байгаа зүйл нь ирээдүйд том оо бэрхшээлийг учруулах магадaltaй гэж үзэж явах юм бол тэрийг тэд нар ойлгож явах юм бол тэд нар маш богинохон хугацаанд асуудлыг хүндрэхээс өмнө хурдтайгаар шийдвэрлэждэг. Тэд нар одоо энийг шийдвэрлэх дээр бол маш баттай байж чаддаг гэсэн. Тэгэхээр жижиг асуудлыг томорж одоо чиний ирээдүйн замд гай болохоос өмнө бушуухан шиг шийдээд хаяад явж сураал гэсэн. They do what they believe in. За энэ ардлт нь энэ гэдэг үг ороод ирж байна. Тэгэхээр тим юм дотор гэсэн үг. Тэгэхээр тэд хийдэг. Юу хийдгийг гэхээр they believe in. Тэд нар итгэж байгаа зүйлээ л хийдэг. Би чадна гэдэг би энийг хийж чадна гэж итгэсэн зүйлээ тэд нар барьж авдаг. Чадахгүй юм руу бол хижээс гар төрдгүүл гэсэн. It is crucial. Энэ бол маш чухал. The belief in the purpose of their work is the fuel behind years of hard work and dedication. За энэ өгүүлбэрээс эхлээд бид нар үндсэн үйл өгөө олж авна. Бидний үндсэн үйл үг бол энэ is байж байна. Тэгэхээр is-с уршин тэр чигээр эзэн бий болно гэсэн. За энийг яаж эзэн бий болох юм гэхээр they believe in the purpose. За энэ ороод ирж байгаа учраас purpose зорилго доторх итгэл нь of юуны зорилго доторх гэн their work тэдний ажиллаж байгаа зорилго доторх итгэл нь гэсэн юм утга гараад ирж байгаа. За тэгэхээр энийг зүгээр монголчлоод юу гэж хэлчих вэ гэхээр зэрэг тэдний яг одоо хийж байгаа зүйл нь юунд чиглэж байгаа нь тэрэнд нь итгэж байгаа энэ итгэл нь the full одоо шатхуун нь юм аа. Behind гэдэг нь ард нь байгаа шатхуун нь юм аа. Years of hard work маш олон жилийн шаргуу хөдөлмөр мөн өөрийнх нь одоо амь амьдралаа зориулсан энэ зориултынх нь түл шатхуун юм аа буюу өөрөөр хэлбэл энийг монголоор юу гэж асуулах вэ гэхээр зэрэг хийж байгаа зүйлдээ ирээдүйд хүрэхийн төлөө хийж байгаа зүйлдээ итгэх энэ итгэл нь маш олон одоо жилийн хүнд хэцүү одоо хөдөлмөр өөрийнхөө бүх юмыг зориулсан энэ зориултынх нь эрч энерги түл шатхуун одоо хамаг байдаг дугыг нэрлгүүлдэг энэ хүчин байдаг юм аа буюу энэ итгэл нь тэднийг энэ олон жил хийж байгаа ажлаа хаяхгүй явуулаад байсан энэ гол төвшөөргөн байсан байна гэсэн ийм утгатай өгүүлбэр гарч ирж байгаа. За they have confidence. Тэд нар бол маш өөртөө итгэлтэй байдаг. Successful women believe in themselves. Тэд нар бол амжилттай эмэгтэйчүүд бол зөвхөн өөртөө л итгэдэг. It's a beautiful thing. Энэ үнэхээр гайхалтай зүйл байсан. Тэд нар өөр хинт ч итгэдэггүй. Энийг би хийж чадна гэдэгтээ 100% итгэдэг байсан учраас энэ эдгэр хүмүүс энэ юмны ард гарч чадсан гэсэн утгатай өгүүлбэр болж байна. They have a vision for the future. Тэд нарт ирээдүйд хүрэхэд зориулсан юм алсын хараа байдаг. Тэд нар юуны төлөө энийг хийгээд байгаа юм бэ гэдгийг аюул сайн мэддэг гэсэн үг. Алсын хараа гэдэг чинь хол хараал гэсэн үг шүү дээ монгол өгүүлбэрээр бол. Тэгэхээр зэрэг тэд нар бол юмыг маш хол харсан. Тэдний өнөөдрийн хийж байгаа зүйл нь яг өнөөдөртөө амжилт гарахгүй юм шиг боловч тодорхой хугацааны дараа амжилт гарна гэдгийг бол тэд нар мэддэг учраас хийгээд байдаг гэдгийг энд илэрхийлсэн байна гэсэн. Successful women see a new and better world in the future and work toward achieving those changes. За тэгэхээр амжилттай хүмүүс хардаг. Юу хардаг гэхээр нэгэн шин одоо маш сайн дэлхийг одоо ирээдүйд дотор байх нэгэн шин маш сайн дэлхийг хардаг буюу энийг юу гэж хэлж байгаа ингээд одоо монголоор зүгээр монголчууд орчуулах юм бол юу гэж хэлж байгаа юм гэхээр амжилттай эмэгтэйчүүд бол ирээдүйд бий болгож чадах тийм шин ертөнцийг шин одоо ирээдүйг тэд нар бол харж яадаг, мэдэрч яадаг, ойлгодог. Тэгээд work toward гэдэг чинь тэрлүүгээ зорж ажилдаг. Achieving those change эдгээр өөрчлөлтийг хийхийн төлөө тэд нар ажилдгаа гэсэн юм утгатай өгүүлбэр болчихж байна. За тэгэхээр юу гэж хэлж болох вэ гэхээр зэрэг амжилттай эмэгтэйчүүд бол ирээдүйд бүтээгч байгаагаа айгу тодорхой хараад тэрний хатлаа өнөөдрийнхээ хийж байгаа бүх зүйлсийг зориулж ажиллаж чаддгаа гэсэн утгатай л тэгээд тэд нар энэ өөрчлөлтийг хийж чаддгаа гэсэн утгатай юм өгүүлбэр гарч ирж байна. They are in it. Тэд нар энэ дотроо байдаг for the long haul гэхээр энэ урт удаан замыг туулахын тулд тэд нар энэнийхээ дотор амьдарч байдаг буюу энүүнийг мэддэг учраас тэд нар ерөөсөө шантрахгүй одоо
шантрахгүйгээр зогсохгүйгээр тэр юмныхаа төлөө суралцаж чаддаг, ажиллаж чаддаг, хийж чаддаг гэсэн утгаар энэ жижигхэн өгүүлбэрээс гараад ирж байгаа энэний араас. Тэгэхээр англи өгүүлбэр ийм хүчтэй ойлгож ухамсарлаж уншиж чадах юм бол үнэхээр inspirational, үнэхээр хүний сэтгэлд нөгөө нөлөө үзүүлж чадхаар ийм цөөхөн үгээр товч тодорхой том агуулга илэрхийлж чаддаг ийм гайхалтай хэл байгаа. Тэгэхээр та нар энэ миний орчуулж байгаа аргачлалыг сураад авчих юм бол одоо англи хэл нэлээд гайгүй болно гэсэн үг. За тэгээ бид нар дуунчтны хичээл дээр бол баг энэ бүх өгүүлбэрүүдийн бүтцүүдийг бүгдийг заагаад өгсөн. Энд бол та нарын мэдхгүй үг бол маш цөөхөн байгаа гэж би харж байна. Дандаа энгийн нөгөө түгээмэл хэрэглэгддэг үгнүүдээр л ийм том санааг илэрхийлж харуулсан байна. За хамгийн сүүлийнх нь амжилттай хүмүүст байдаг чанар нь юу юм гэхээр they feel successful but never done. За тэд нар үргэлж амжилтыг мэдэрчээдэг. Тэгтээ хизээч даана гэдэг чинь нөгөө төгс цаг штэ хийчихлээгээд ингээд зогсдгоо тийм ээ. Амжилтыг мэдэрсэн ч гэсэн тэд нар зогсолтгүйгээр цаашаа үргэлжлүүлдэг гэсэн ийм санаа энэний ард явж байна. There is always more, always better, always future torch. За тэд нар үргэлж ихийг хийж яадаг, үргэлж сайн нь байж яадаг, үргэлж одоо нөгөө torch гэдэг чинь нөгөө юу штэ. Одоо бамбар болж яадаг тийм ээ. Хүмүүсийн өмнө гэрэлт бамбар болж асч явж яадаг. Those women are seemingly tireless, ultimately devoted and constantly curious. За эдгээр эмэгтэйчүүд бол seemingly гэдэг чинь санагддаг гэсэн үг тийм ээ. Tireless ерөөсөө ядардгүй хүмүүс шиг санагдсан буюу маш их эрч хүчтэй санагдсан бүр эцсийн хүртэл өөртөө зориулж чаддаг and constantly curious гэхээр байнгын сониуч байдаг ийм хүмүүс байсан буюу одоо энд нөгөө хэлсэн хүмүүс маань дүгнээд хэлж байна тийм ээ. The moral of this story for me when listening and learning from those women over this past year is that they are just like you and me. За moral гэдэг чинь зан характер гэсэн үг тийм ээ. Moral of this story for me. За надад үлдсэн. За энэ түүхүүдээс надад үлдсэн одоо миний авсан сургамж нь юу вэ гэхээр за when ороод ирж чинь тэгж яхтаа ингэж яхтаа гэсэн үг. Listening and learning from those women over this past year. За энэ өнгөрсөн жилийн хугацаанд эдгээр хүчрхэг эмэгтэйчүүдтэй ярилцаад тэднээс суралцаад тэднийг сонсож явах үедээ миний одоо олж мэдсэн зүйл нь бол they are just like you and me. Тэд нар ерөөсөө би болон чамтай яг л адилхан хүмүүс юм байна. Эдгээр бол онцгой хүмүүс юм биш юм байна. They were not born with silver spoons in their mouths. Тэд нар бол аманда мөнгө хаалбахтаа төрсэн хүмүүс биш юм байна. Яг үнийг хэлэхэд they are intelligent and focused. Яг үнийг хэлэхэд яг бодит үнийг хэлэх юм бол тэд нар бол маш ухаантай, тэгээд юмд их маш анхааралтай ханддаг, юмд их ач холбогдол өгдөг, өгье гэсэн юмд ач холбогдол өгөө тэрэндээ үнэхээр зориулаад юмыг хийж чаддаг ийм л гайхалтай хүмүүс байсан гэсэн. But they don't have superpowers. Гэвч тэднэрт бол үнэхээр тийм супер павер буюу одоо амар юм хүч чадал одоо бусдаас илүү хүч бол байгаагүй. They have determination. Determine гэдэг чинь тодорхойлох гэсэн үг тийм ээ. Тэгэхээр тэд нар бол маш тодорхой хүмүүс байсан. Бүх юмнууд нь хийж байгаа юмнууд өөрсдөө одоо бүх характерууд нь маш их тодорхой юу хийхээ яахыгаа айгүй ойлгомжтой мэддэг. Vision гэдэг чинь алсын хараатай байсан, зоригтой байсан гэсэн. За тэгэхээр одоо амжилттай хүмүүс бол бусдаас одоо ялгараад ахаар анханасаа төрсэн хүмүүс биш гэдэг юм байна. Чи эдгээр зан чанаруудыг өөртөө суулгачих юм бол амжилттай хүн болох магадлал айгүй өндөр юм байна. Тэгээ тэднэрт ерөөсөө цөөхөн юм биш intelligent, focus, determination, vision, purpose буюу тэднэрт ирээдүйн зорилго байсан. Тэр зорилгодоо хэрхэн үрэх алсын хараа нь байсан. Тэрний ха төлөө юмаа яаж хийх үү гэдэг аргачлалууд нь байсан. Айгүй тодорхой ойлгомжтой хийж байгаа процессууд нь байсан. Тэрний ха төлөө тууштай хөдөлмөрлөж чаддаг байсан. Тэгээд тэрэн дээр нэлээд ухаантай байсан, анхааралтай байсан. Ерөөсөө л энэ хідэн чадварууд байж хаад хүн амжилтанд хүрч болдго юм байна. Амжилт гэдэг чинь тийм холоос хайгаад байдаг зүйл биш юм байна гэдэг л энэ артиклаар багш нь та нарт дахиад менежмент хичээл болгоод хүрчиж байгаамаа. За we can be that. Бид нар ийм байж чаднаа. We can do that. Бид нар энэ үнийг хийж чаднаа. За ийм strong үгээр энэ үг одоо
юг дуусгаж байна. За тэгээ энэ бол миний бас нэг англи хэлийг менежментийн хичээлдээ хослуулж хийж байгаа зүйл байгаа. Та нар магадгүй жоохон даун болоод яаж хийх учраа болохгүй байгаа бол энэ одоо миний багшийнхаа бичлэгийг сайн уншаад сонсоод энүүнийг өөртөө суулгах гэж хичээгээрэй. Тэгээ эдгээр чадварыг суудсан тохиолдолд бол ямар ч хэцүү ажил өмнө чинь аюу амархан болоод гараад ирнэ гэсэн. За ингээ өнөөдрийнхөө англи хэлний орчуулга болон менежментийн авчирсан хичээлийг дуусгая. Тэгээ бүгдээрэнд нь амжилт хүсье.